Залуусын сонголт Dear Mongolia. Энэ удаагийнхаа дугаараар дэлхийн хамгийн өргөн удам, хамгийн нууцлаг ертөнцөөлөх далайн гүнд амьдардаг загснуудтай танилцах болно. Далайн загс нь эрдэс давсны агуулмж өндөр орчинд зогтсон байгалийн хамгийн онцлогтой амьтад юм. Ихэнх нь хурдтай сэлхэд тохирсон сум хэлбэрийн биетэй байдаг ба давстай усанд амьдрахын тулд илүү л давсаа шүүх эрхтэнтэй байдаг байна. Ингээд онцлогтой сонин содон үзэсгэлэнтэй далайн загснуудтай хамтдаа танилццгаая. Сайн байцгаана үзэгчдээ, бидний хайртай амьтны нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхэлж байна. За өнөөдрийн маань дугаар маш онцлог дугаар болж байгаа. Реф загс далайн загсны дэлгүүр дээрээс өнөөдрийн маань дугаар хүрч байна. За яагаад студиэс биш реф далайн загсны дэлгүүрээс хүрч байна вэ гэхээр эднийхээ одоо ийм олон хөрхөн янз бүрийн загснуудыг бүгдийг одоо студид аваачиж үзэгчтэй үзүүлж чадахгүй болохоор одоо реф загсныхаа дэлгүүр дээр ирээд энэ удаагийнхаа дугаарыг бэлтгэж байна. За тэгээд өнөөдрийн маань экспертээр реф далайн загсны дэлгүүрийн үүсгэн байгуулагч Эрдэнэ Тулга, за мөн манай зочин гэр бүлээр дуучин Элбэг Заяа, Янжиндар хоёр маань октойгоо хамт хүрэлцэн ирсэн байна. За ингээд бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. За танай гэр бүлд ч гэсэн өнөөдрийн дугаарын зочин гэр бүлээр гэр бүлийн хостуучин Элбэг Заяа, Янжиндар нар маань октын хамт оролцлоо. Залуу уран бүтээлчд маань олон сайхан дуу хоорыг ард түмэндээ хүргэхийн зэрэгцээ өөрсдийн пэйж хуудасаараа дамжуулан нийгэмдээ эерэг хандлагыг түгээсэн контентуудыг мөн хүргэдэг байна. Ингээд эерэг энерги, эрч хүч, хайраар гэрэлцэн гэр бүлдээ аз жаргалын дээдийг хүсье. Хостовчдыг маань урлагийн Янжин Ламбурхан мөнхөд ивэ. За тэгэхээр би асуултаа гэр бүлийнхаа гишүүдээс эхлэе гэж бодож байна л да. Гэр бүл маань ер нь загс тэжээ гэж бодож байв уу? Ер нь те загсыг тэжээснээр өөр хүүхдэд маань ер нь хэрэгтэй арай нэг дөхөө те. Одоо урлагийн хүмүүс учраас нохоо морыг бодвол арай арчилгаа багч юм. Ер нь тэгж бодож байна. Харин тий. Манай хоёр чи ер нь байнгын л амтан тэжээг гуугаа иждэг байхгүй юу. Тэгээд нохоо муур одоохондоо яхаа өөртөө жоохон болохоор арай чадахгүй байх гэж бодоод ер нь харзанж байгаа. Гэхдээ ер нь бол хамгийн цэвэрхэн тэжээвэр амтан бол ер нь загс юм болов гэж хараад байгаа. Тий гэртээ аквариумтай болчтой юм уу гэсэн бас байгаа. Тийм тэгээ хараад иж хад бас гоё гэр бүлээр айгуу гоё стресс тайлагдаад нүд амраах юм байна. Ер нь бол судалгааны маягтай байсан чи өнөөдөр бас юм боломж гараад ирсэндээ айгуу баяртай. Тий бас гоё мэдээлэл авъя. Эрдэнэ Тулга маань хэлэхэд одоо өдийн насны хоёр охтуудад тэгээ ямар загас аквариум ер нь зүгээр байдгийг. Ер нь бол манай дэлгүүр бол далайн загсны дэлгүүр байгаа. Далайн загс гэдэг маань өөрөө далаа тэнгисийн загс гэсэн үг. Хүмүүс энийг хоёр янзаар ерөнхийдөө ойлголт юусаа байдгүй. Хүмүүс их хвчлэн тэжээдэг загс маань ер нь бол нуурын гол усны загс байхгүй юу? Тэр нь одоо дотор нэг алтан загс гэх юм бол хүмүүс л мэддэж шүү дээ. Тэрдгээр загс маань бол давстай усны загсны усанд бол байж чадахгүй. Давстай усны загс маань нуур тэнгисийн загсны усанд амьдарч чадахгүй. Тэгэхээр ер нь бол хоёр өөр ойлголттой. Тэгээд далайн загс маань бол далайн давстай усандаа л амьдрна. Тэгээ ямар загс тэжээх боломжтой вэ? Бага насны хүүхдэд гэх юм бол Немо хүүхэлтэн дээр гардаг бүх загснууд бол манай дэлгүүрт бэлэн байж байгаа. Немо, Дори гэл одоо нөгөө нэг аквариумасаа яаж оргодог, хамт нөгөө оргуулдаг найз нөхдөд нь бол бүгд манай дэлгүүрт бэлэн худалдаалагдж байгаа юм. Тий энэ хүүхэлдийн өнөдөр гардаг загснууд маань яг өөрсдийнх үндсэн нэрээр нэрлэгдсэн байдаг юм хүүхэлдийн өөр нэртэй загс маань ерөнхийдөө одоо бат дорж гэдэг шиг тийм одоо аав ээжийн нэр аахгүй. Яг загсныхаа нэр маань бол clown fish буюу алиалагч загс гэж нэрлэдэг. За. Ягаад алиалагч вэ гэхээр нэг одоо Америкийн алиалагч нар чинь нэг олон төрлийн өнгийн хувцас өмсдөг шүү дээ. Тэр шиг Немо загс маань хар, шар, цагаан одоо янз бүрийн өнгө агуулсан учраас алиалагч гэж нэрлсэн байт юм аа. Алиалагч загс юм шүү дээ. Анх ер нь ягаад энэ залаа далайн загсныхаа дэлгүүрийг нээх санаа төрж исэн бэ? Ер нь үйл ажиллагааг явуулаад хэдэн жил болж байна? Ер нь бол хүүхэд багчууд бол тэгээд бүгд л загс тэжээх нь сонирхолтой байдаг гэж ерөнхийдөө боддог. Миний өвч гэсэн ер нь бол 5 наснаас хойш загс тэжээсэн.
одоогоос нэг 6 жилийн өмнө 19 онд ерөнхийдөө далайн загсыг сонирхож өөрөө ихсэн. Тухайн үед яг надад ингээд зөвлөөд зааварчлаад явчихаар дэлгүүр хүмүүс ерөнхийдөө айгүй хомс. Тэгээ мэдээлэл юу манайханч баг байсан. Тийм ер нь бол тэгээд өөрөө тижээгээд суралцсанаа юу бусдад танилцуулъя. Ер нь хоббинд явсаар байгаа ерөнхийдөө одоо дэлгүүрний хэмжээнд хүрсэн гэх юм уу. Өстө тийм бэ тий. Ерөөсөө ингэж нуурын загас, далайн загас энэ төр гэж ялгаж бодож байгаагүй юм байна уу? Миний хувьд бол загсал бол загстай усан дамжирдаг гэж бодсон. Манай ахын тэгнэ. Загс баач хийдгүү гинэ. Загс нь баач хийн, унт нь эдэн ер нь яг Тий яг адил. нүдэл завчдаг байхгүй унтахтаа. Үдээ тавьчихлаа. Арчилгаа ер нь усын одоо хизээс болох уу далайн загас учраас усын яг танахаас ирж авах уу тий яг яа. Онцлог юу юм гэвэл усаа бэлдэх эхний шатны нэг үзүүлэлт өгдөө. Тэр нь болохоор далаач өөрөө 26-аас 32 нэр төрлийн элемент агуулсан байдаг байхгүй. Одоо ойлгомжтойгоор ярих юм бол кальц, магний, нитрит, нитрат одоо хүний биед бас хэрэгтэй зүйлсэд нь шүү дээ. Тэр бүгдийг ус маань агуулж идэг. Тэдгээрийг загс маань одоо уснасаа тижээлээ авч амьдэрдэг. Тэр бүгд далайн тэр параметрийг нормал түвшинд нь аваачаад тавьчих юм бол загс маань ерөнхийдөө 5-аас 15 жил наслтын далайн загс. Хоомортой адилхан настай гэсэн үг. Энэ жижиг загснууд маань юу н томрдог юм уу? Ер нь бол энгийнээр тайлбарлах юм бол жижиг орон зайд байгаа учраас томрох нь ерөнхийдөө далаагаа бол бага. Далаа дээр бол үсэн хэмжээгээр томорно. Гэтэ хоол олдц бага учраас бага наслна. Нэг 10 нас ч юм уу. Бид нар бол өдөр болгон хоолоо дэрвэл ахыг ингээд хангаад өгч байгаа учраас энэ бол 15-аас 20 жилч наслах боломжтой далайн загс. Зөндөө урт наслтай юм байна шүү тий. Манай гэр бүл зөвлөл тохиромжтой загас гэх юм ер нь байдгүй октоодтай айл, төвгүүдтэй айл ч юм уу. Бид нар дөнгөж эхэлж байгаа нөө загс арчилгаагаа дөнгөж сурж байгаа хүмүүст бол 30-30 харьцаатай жижиг аквариумд 2 одоо немо загс тэгээ нөгөө цэнхэр өнгөтэй мартамхай дооры тэгээд сам хорхоо, далайн од, далайн морь зөвлөлт. Доори нөгөө кинон дээр богинохоо санамжтай шүү. Тий. Угаасаа тийм загс юм уу? Ер нь бол жоохон маанагдаад ирлээ. Тий. Анх би тийж үзэж байгаа ч гэсэн дооры ингээд 2 жуулны завсар ингээд хөвтөж унтдаг загс ихгүй. Тэрийг мэдэхгүй одоо өвчлээгээд ер нь бол их айцтай байсан. Хөөх юм. Загс болгоно өөр ингэсэн аран шинтэй эзнээ тань хооллох юм бол ер нь ирээд эзэндээ үйлдэл үзүүлнэ. Тий. Одоо жишээлбэл энэ далайн морь энэ жижиг загснууд хоолт нь бол адилхан уу? Морь бол ерөнхийдөө хөлдөө хоолоор хоолт. Хөлтөө. Хөлтийн одоо нэг бэлдсэн одоо жижиг сам орхой гэхгүй. Тэрийг үйлдвэрийн аргаар хөлдөөгөөд За. тэр жижигхэн ийм дөрвөлжин юм гисгээгээд бусд нэгэд өгчих юм бол хоолоо идчихнэ. Бусад загсны хувьд бол ерөнхийдөө хуурай хоол идэж штэ. Хуурай хоолоор хоолч. Нэг аквариум дотор байхдаа хоолой булаацлах уу? Тэгээд нүдэнд харагдсан аманд олцсноо тэр идчихдэг те. Далайн мөр хамгийн романтик гэдэг. Романтик загс. Бас нэг факт ярил Тийм. немо загс маань одоо алиалагч загс маань төрхтөө бүгд эр хүүстэй төрдөг. Бүгд Эр хүүстэй төрдөг. Улаа. Эр. Тэгээд 2-оос 3-аа одоо энийг овг болоод групп болоод тэгээд одоо группээс ахлагч нэг юм уу тэр нь том биетэй болоод тэр нь охин үстэй болдог байхгүй юу? Яар сони. Тэр нь одоо байгалийн тийм тогтцсон. Тэгэхээр бүгд эр төрж байгаа тэгээд хүүсээс солдгоо гэсэн. Хэсэг хугацааны дараа хүүсээс болох уу? Нэр нь 2-оос 3 жилийн дараа нас биеийн төрснийхаа дараа Бас удах юм байна те. физиологийн насан дээр очихороо далайн морины хувьд бол бүгд эр им төрн гэхдээ эр хүүстэй нь хүүхдээ гаргадаг. Оо Ер тийм нь гараад юм уу? Ер нь нэг гаргалтаа 1200 амьд зөвцөө. Манай хүмүүс хаяас эрэгтэй төрдөг болоос юм. тийм үү. Тэрнээс тэгээ бүгдээр амьд байт юм уу? Бүгд амьд зулцэг гарна. Амьд морь гарна. Гэхдээ эр хүүстэй нь төрнө. 1000 гарна гарах юм уу те? Тий. 1000 гаруй. Маш их тийм 1000 гарна гардаг гэж. Ингээд нэг төрж байгаа. төрөлтөө ингээд хэдэн зуугаараа ингээд шахаж гардаг гэсэн үг байхгүй. Тэгээд нөгөө нэг төрөлтийн займ хэр хугацаа. Ерөнхийдөө нэг жилдээ нэг 3-аас 4 удаа. Оо за дараа үрчих юм. Романтик амьдлан гэдэг утгаараа ер нь бол насан туршийн ханаа нэг сонгодог. Тэгээд ерөнхийдөө бас эцэстэлтэй амьдарч байгаа. Тэгээд ерөнхийдөө байгалийн чаваараа. Тэгээ мөн л 10 хэдэн жил амьдрах уу те? Тий. Далайн морь гэдэг нь ер нь бол загсны төрөл. Загс. Хамгийн ухаантай загс ямар загс вэ?
далайн амьтад ерөнхийдөө 3-5 настай хүүхдийн ухаантай адилхан гэж яригддаг л та. Гэтэ ухаантай гэх юм бол далайн 8 алж байна. Долфин буюу далайн дельфин байна. 8 настай хүүхдийн ухаантай адилхан гэдэг ерөнхийдөө. Немо загас одоо алиалах загас маань бол нэг 2-3 настай хүүхдийн ухаантай ер нь бол айгүй тийм тархины хөгжил сайтай амьд далайн амьд. Нохойг нөгөө дурсамжинтай амьдардаг гинтэр гэдэг штэ тий. Нөгөө загас бас яг тэгээд эзнээ яг нүдэндээ харж таньдсан болов дурсамжиндаа таньдсан болов ер нь бол үйлдэлээр л таньдаг гэж би боддтой. Хооллож ийн гэх юм бол баярлдаг, бүжгэлдэг хөхгүй доороо. Хэрхий. Шуурхуу юм бэ тий. Гэтэ ер нь бол ухаантай. Өөр ингэсэн одоо энэ ингээд дөрвөлж яах гурам дотор байлаа гэхэд өөр ингэсэн зайгаа ерөнхийдөө ингэж эзэлдэг хөхгүй спортуудаа. 2 клаун, 2 алиалах загас маань нэг газар ингээд өөрийнхөө хэсэг тэмдэглэждэг гэсэн үг. Хомоор ингээд бийцсаад өөрийнхөө газар тэмдэглэдэг шүү дээ. Тэмдээ ерөнхийдөө төстэй. Тэр аквариум дотор орчин бүрдүүлсэн байх тийм ээ. Тэр бүгдээ яг далайн чулуу. Тий, ерөнхийдөө яг далайн чулуу, далайн одоо бүх зүйлс. Энэ одоо энэ өөрийн чинь ард харагдаж байгаа нэг юм ургамал гэдэг хүмүүс ерөнхийдөө яриад байгаа. Тэр маань ургамал биш. Далайн амьд амтан баггүй юу? Нэлцгаа биет одоо далайн шүргээл шүрэн арлын амтан гэдэг шүү дээ тий. Тэр нь далайн шүрнүүд баггүй. Корал буюу нэлцгаа биет гэж ерөнхийдөө монголоор ерөнхийдөө хэлээд байгаа. 1000-аас 5000 жилийн настай байгаль дээрээ. Энэ аквариум нөхцөл төр утга уу? Аквариум нөхцөл тэгэл ерөнхийдөө миний түрүүний ярьсанчлан нөгөө параметруудээ минералуудаа бариад их юм бол унтраал. Загсандаа ямар хэрэгтэй дээ одоо ашигтай бактери гэдэг юм уу те энэ амьд амьд амтан гэдэг байгаа шүү дээ. Ямар юм нөлөө? Факт ярихад Anemone гэдэг нэг корал байгаа. Нэлцгаа биет. Тэрэндээ энэ алиалагч загас маань симбиотик орчин үүсгээд харилцсан нэгнтэйгээ одоо тэрэн дотор алиалагч загас маань орчих юм бол бусад загснууд одоо жижигхэн биетэй шүү дээ алиалагч загас маань дайрахад тэр корал нь бусад загас үрэх юм бол бусад загсны хайрсан төлдөг байхгүй юу? Нэг юм нямаа өгөлтөн дээр гараад байдаг шүү дээ. Нэг юм одоо хүмүүстэй ойлгохоор ургамал дотор ороод нэг лугдаад байдаг шүү том акулаас. Тэгээд алиалагч загсны биенд болохоор тэрнээс хамгаалагдсан гадаргуутай бүрхүүл үүсгэгдсэн. Тэрэндээ алиалагч загас маань хоол авцарч өгнө. Нөгөө нэлцгаа бит маань алиалагч загсыг одоо хамгаалдаг ч гэдэг юм уу. Тэнд яг нэг юм ихэр Немо яг байн орж гараад л яваад шээ. Тий. Байж байгаа тийшээ ороодсэн. Бусны ерөөс орохгүй л шүү дээ. Бусад загас ойрцдог байхгүй. Бас нэг байгалийн тийм тогтц юм бол Тэгэхээр одоо энэ уснууд нь бол бүгд далайн ус байна шүү дээ. Далайн давстаа ус гэсэн. Давстаа ус. Гэрийн нөхцөлд энэ далайн давстаа ус яхаа далайн давс аваад ингээ эрсчүүлээд. Тий, одоо манай дэлгүүр дээр бол бэлэн үйлдвэрийн далайн давснууд бол худалдаалагдж байгаа. Тэн дээр усандаа хийж найруулад тэгээд ерөнхийдөө усаа бэлдээд тэгээд загас амттай хийж болно гэсэн. Одоо солих хугацаа нь хэр удаан? Усаа солино гэдэг маань нэг сэлгээ гэж ярьдаг бид нар бол нийт одоо усны эзлэгүүний одоо 50 литр устай аквариум байлаа гэхэд 5 литрийг асгаад 5 литр давстаас буцаагаар найруулна. Хийх хугацаа нэг 10 хоногт нэг л удаа. Өвчлөл ер нь хэрэг юм загас. Загас ер нь өвчлөх нь бага гайг. Тэр асаргаа арчилгаа багтай нэг юм. Хэд дааруулаад эсвэл нөгөө нэг өөр дэлгүүрээс бид нар бол 9 загсаа дандаа карантин одоо карантин гэдэг үг одоо бүгд мэднэ шүү дээ. Карантинлаад сарлаад имчилж агаад ерөөдөө өвчлөлөгч нарт худалдаалдаг байхгүй. Тэгэхээр манайх бол өвчтөө загас бол зарахгүй. Бусад заахаа муугаар бол хэлж байгаа. Бусад дэлгүүрээс өвчтөө загас аваад гөрөмдөө хийчих юм бол өвчлөлт үүсэх магадaltaй. Яг го загснуудаа том болгоё гэвэл аквариумч бас томцоох шаардлагатай. Том загас хийжих юм бол том аквариум шаардлагатай. Өдөрт хэд хооллох вэ? Өдөрт нэг 2 өдөрт нэг хоолсон ч болно. Далаа ч нөр хоол олдц багтай. Тэгээ ерөнхийдөө загснууд маань ам бүх гэх юм уу тийм байх тий. Амьдрах чадвар сайтай юм биш тий. Зарим нь сам хорхоо энэ төргээд махан идчихтэй гэж явах уу? Махан идчих гэмэдтэй тэр чинь. Сам хорхоо дотор олон төрөл байгаа. Тэнд харагдаж байгаа нэг клинер шримп буюу цэвэрлэгт сам хорхоо гэдэг маань загсан дээр байгаа бичил бит парасайтуудыг нь түүж өгч ингэж хоолоо иддэг. Тэрэндээ загас нар маань ч өөрөө дуртай. Очиж одоо өөрийгөө эмчлүүлдэг байх нь шүү дээ. Эсвэл одоо энэ нэг
хөрхүүлэн дөрвөлжин дотор байгаа самархан тий мантис самархан гэдэг хүмүүс ерөнхийдөө сүүжид мэддэг л болсон байлээ. Байгаль дээрх одоо манай дэлхийд дээрх хамгийн урдан цогтөг амьтан. Одоо гараараа ингээд юмыг цогтөг гэж шууд утгаараа 90 км/цагийн хувцастай цогтөг гэсэн үг. Ер нь бол хүмүүс их мэддэг болсон бэл. Манай амьтад бол ихэнх нь далаагаас л баригдчихж байгаа да. Филиппиний далаа, Эмтгийн далаа гэл. TikTok залуусын шин сонголт. Давтагдашгүй амт. Нэвтрүүлгийн хамтрагч Dino Toy Store. Зүгээр нэг чихмэл биш. Зүрхтэй найз. Хамтрагч Энэрх мал эмнэлэг сургалтын төв. Энэрх мал эмнэлэг сургалтын төв нь хаан уул дүүргийн гэрлэн дохиотоо уул зураар урагшаа эргээд хаан уул эко дүүрэг гэсэн цагаан хаалганы наагур баруун эргэж 200 м яваад Ивэл хотхны урд талд байрлаж байна. Энэрх мал эмнэлэг сургалтын төвийн чадвартай хамт олон таны хайртай амьтанд үйлчлэхэд бэлэн байна. Хамтрагч No Nest Nordic Style. Манай No Honest брэнд нь бүгд найрамдах Солонгос улсын Bonnie Rora зэрэг дэлхийн шилдэг брэндүүдийн Nordic загвартай тавилгуудыг Монгол хэрэглэгчдийнхээ гарт нийлүүлсээр байна. Манай тавилгууд нь халуун орны сайн чанарын модыг олон улсын стандартаар боловсруулан, Солонгос мэргэжилтнүүд Монгол орны уур амьсгал, Монгол хүний хэрэгцээнд тохируулан, судалгаан цэвэрлсэн загварчлалаар дахин давтагдшгүй загваруудыг уралдах тул танд болон таны гэр бүлд байгалийн тав тухыг мэдрүүлнэ. No Honest Nordic амьдралын хэв маяг. Залуусын сонголт Dear Mongolia. Нэвтрүүлгийн хамтрагч Monfresh. Нэвтрүүлгийн хамтрагч Monfresh. Танад одоо хэдэн нэр төрлийн загас байгаа юу? Манад нэг 50-аад нэр төрлийн загас байгаа та. Олон юм байна. Тий. Гэтэ нөгөө нэг овог дотроо бас төрөл болоо авчдаг байхгүй. Бас могоо загаснууд харагдаад байна тий. Могоо загаснууд байгаа. Характерын үед ямар гэдэг могоо загсан нь харагдцсан үед бас нэг ширүүн шүү дээ тий. Зарим зүйл анги нь бол тайван энгийн одоо нөгөө бидний хоолнд хэрэгэлдэг сам орхоо байдаг шүү дээ. Хөлдөөцөн буурж иддэг. Тэрийгээр хоолждаг байхгүй юу? Том загаснуудаа могоонуудаа. Тэн дарагдж байгаа махчин могоо загас бол ерөнхийдөө бүхэл төрлийн загсыг идэнэ. Юу ч идэх бэлэн. Жижиг загсыг л идчих үү? Идчихнэ. Энэ загснууд дундаас хамгийн ховор нь гэх юм бол одоо яг миний бүр артлын аквариум тарагдж байгаа нэг шарангийн загас байгаа да. ааха Yellow tank гэдэг. Ховор яагаад ховор гэх нь Цулгаа шар уу? Тэг цулгаа шар. ааха Шав шарангтай Тийм нэг ээ. ихүү том Нэг загас. юм. Байглаас нөгөө барихыг хориглолцсон бохгүй. ааха Хууль гараад одоо нөгөө ховорцсан амтан гэдэг Хан гарна. загастай гэсэн Тэг үг энэ бол тэг. Тэр ховор загас. жиг алтан загас ба шүү дээ. За Ер нь загас гаднаасаа харахад нэг хөшин залуу нь мэдэгддэг юм уу? ер нь бол мэдэгдэн шүү. Хөдөлгөөнөөс хамаарат биен дээрх соргиноос нь ернөөс тоолж болно. За. Ер нь нэг 8 жил орчин болоод эхлэхээр ер нь бол тэгэл жоохон амьдралынх нь 80% нь явцсан. Хөшөж ийна л гэсэн. Одоо тэгээд өөрөө болохоор яг 5 наснаас эхлээд ингээд сонирхлоороо одоо хүртэл ингээд яваад судлаад ингээд мэдлэгтэй болсон уу? Яг бүр ингэж мэрэгшээс Яг сурсан уу? өөрийнхөө хар практикаар л ер нь туршлагатай болсон да. Одоо манай Монголын одоо жишээлбэл онон голын загсыг тэ авчираад айл аквариумд ингээд тижих ер нь боломж байдаг юм. Боломжгүй ер нь хэд хоног болоод тэгэл өхөнтэй.
Урсгал усны загас. Тий, урсгал усны загас шүү дээ. Манай Монголын загас чи ер нь бол тий. Байгаль дээрээ л нөгөө гаршуулж аваагүй учраас Тийм ээ. тэжээвэр болгоогүй гэсэн учраас тий. Чичээрс эргчлөөтэй явж идэг юм тийм ээ. Манай охин бүр загс авъя гэж чихэн чивнээд л. Байн Немо тий. Немо хэд гэдэг юм бол доо. Ер нь эдийн засгийн хувьд ямар байдгийг Төлбөр тий үнэн одоо нь тэжээхээс тий ер Аа. нь үнэн нь хэдээс хэдийн хооронд байдаг ч гэдэг юм. ер нь нэг хагас сая төгрөгнөөс ер нь эхлээл авах боломжтой за. Аквариум загстайгаа ерөөхдөө авчихна. Тэгээд дээшлээд хоббироод явахыг бол тэгэл нэгтэй л. Имэйл ахна юм тий. Тэгээ эдэн шуушны хувьд одоо танахаас ирээл авчдаггүй нэг жилийнхэн зардал ойролцоогоор ер нь нэг жижигдэр юм аквариумтай айлд ер нь хэд болдгийг. Хэд орчин болох уу тий сарын ч юм уу тий төсвөө. Хоол авчих юм бол хоол маань өөрөө 3-аас 6 сар болдог хөхгүй 20 бол маань юм 4-5 сартай. Тэгээд давсаа авах шаардлага авах давс нэг хил нэг 30-аас 40 мянга гэж байгаа. Нэг хил давсаар ерөнхийдөө 2-3 сар болчихно. Жижиг аквариумтай өгнө гэдэг шүү дээ тий. гайгүй юм биш тий. Усын ер нь хэд хонжоо солих уу? Тэр чигтэн солих уу? 10 оноо Тийм үү. Ус нь ингээд нөгөө яадаг үлээ том булангацдаг. замгт Хий хүртэл байлгаад юм. одоо энэ дөрвөлжин дотор ингээд замгах хүссэн байна тий. Тийм ээ. Замгаа ингээд хосчдөг шуураараа. Тэнгуутаа 10 хоногтой нэг удаа нийт усныхаа 10% насгаад 10% нь давсаа хийж найруулаад буцаагаад ичдэг. Тэгээд Сэлгээл явж байгаа. сэлгээ хийж яаж. Температур солигдно гэдэг байгаа штэ. Тэгэхээр нөгөө гэртээ авч тэжээсэн загсаа хоол олон хоногор явахаар бол ингээ аваад явах боломж байдаг юм уу? Ер нь одоо ер нь бол бүх юм автомат болоод өгчсөн л доо. Далайн усны аквариум чинь ерөнхийдөө өдөр тодорхой хэдэн грамм бол ууршилт явагдчихэдэг давстаа ус учраас. Тэрийг нь цэнгэг бас хийж нэмдэг аахгүй. Тэрийг нь нэмдэг автомат төхөөрөмжийг гараад ирсэн. Хооллогч автомат төхөөрөмжүүд ерөнхийдөө бүгд бэлэн байгаа. Тэгэхээр энэ бол нэг 7 хоногтой бол хаяад гадагшаад цэцгшээ авчихад л асуудал үүсэхгүй. Хамгийн дээд нь 7 хоног бол орхиж болох юм тий. Сарж ирэхэж байна. Тийм Төхөөрөмж үү? сайтай бол тий. Амьдрах чадвар сайтай гэдэг байгаа шүү дээ. Тийм байна тий. Үлсэдгүй юм шиг байна. Энэ далаанаар тэгээд аквариум дотор болгоно дандаа хосоор байгаа юу? Хосоор нь ерөнхийдөө хүмүүс их авдаг. Ганцаарнгийн тэжээж болдгийг уу загсыг ер нь Болно. Тийм үү? Загс ер нь ганцаардахгүй гэж ганцаардна гэж юм байна. тийм үү? Яг хостуудаад пейр болгоод хос амтан болгоод нөгөө үр төлийг Өсгийг юу гэж гэж. тий авахын тулд ер нь Тийм боломж байд юм нэрээ. Одоо хосоор авах юм бол яг үржих үү? Манай нэг одоо дэлгүүрийн нэг залуу байгаа. Хамтрагч. Монголд анхны алиалагч загсыг үржүүлсэн залуу За, байгаа. Тэгээ ерөнхийдөө шүн болгоно нойрог багнадаг гэж сонссон. Би бол өөрөө бол үзээгүй. Тэр олон жижигхэн өндөгнүүдийн эсэмэнд авахын тулд усын байн сэлгээд тэгээд одоо ам орсныхан дараа амьд арчин бус амжилж өгдөг байхгүй. Заавал л идэх хэрэгтэй. Тэр өдөр болгон амьд тэрийг амжуулахын тулд бас нэг өндөгний нэг амьтаа амжуулах шаардлага гарна. Тэгэхээр үсэ гэрээ нөхцөлд бол амаргүй юм тий. Танаа ер нь үржил явагддаг юм уу? Манайх ер нь их өвжүүлэхгүй дээ. Яг энэ чигээр нь л оруулж ирээ. Тий, хэмжээгээр нь л. Тэгээд жоохон өсөх юм бол жоохон томрол зарна гэсэн үг тий. Нөгөө нэг яг хадшгээ ч юм уу нөгөө нэг юм дагаж өнгөн өөрчлөгдөг загс гэж байд юм уу нөгөө нэг яг шиг Хөрвөл шиг. Тийм загс байгаа. Камуфляж буюу өнгөлн далд хийдэг загсад байхгүй. Өөрийгөө ямар нэгэн дайсан том загс гараад ирэх юм бол тухайн орчинтойгоо усаад өнгө нь тухайн орчиныхаа өнгөтэй адилхан болно гэсэн. Тийм загснууд бий. ер нь хамгийн царайлаг загс ямар нэртэй ямар загс ах вэ? Одоо энд нэг авч байгаа нэг шар загсаар гэдэг чинь тийм. Тийм. Тэр нь ерөнхийдөө энжил буюу сахиусан дэнгэр гэдэг овгийн загс байхгүй. Уруула бодцсон нэмэгтэй хүн шиг уруултай. Тийм жумбисэн гэж мөнгөц яваад байна. Уруулсан нэг загс юм. Ер нь далайн загснууд ер нь бол царайдагтай байгаа Тэнд шүү. нэг шүглдээд явж байгаа юм шиг загс байна. Нэг Баян ингэ шүглдээд явж байгаа. доороо цагаантай яа. Тий. Тэр нэг юм сагсайсан нэг юм шоу шиг баг. Тэрний нэр нь болохоор line fish буюу. Тэрийг л манайх арслан хэлсэнхаад загс байна. Арслан загс. Ер нь бол хортой загс. Магчин загс. Хор нь болохоор тэр дээрдлийн одоо зараа шиг өргөснүүд агуулгдж идэг.
Ер нь бол нөгөө эксперт буюу одоо нэлээд туршлагатай хүмүүс ерөнхийдөө сонгож тийжээдэг. Тэгэхээр хурж болохгүй гэсэн Аваараа үг юм уу? хурж болохгүй гэсэн. Тий. Тэгээд амьд загсаар бас хооллдог. Тийм үү. Жижиг Тэгээ энэ гэмтэй. загснуудаар нь янз бүр Эдрийг арай нөгөө ам нь багтахгүй. Дэлгүүрээ нээхэд ер нь хэр хүндрэлтэй байсан. Тээвэрлж авчих. Агаагаар л гэсэн дээ. Одоо ер нь нээхэд хичнээн жил болж байна. Манайх яг энэ жил сая 2 жилээ болсон. 11 сард. За. Хүндрэлтэй зүйл гэвэл загс маань нөгөө амьд ирэх үгүй мэддэхгүй л тэр л зүйдээ нь олон цагийн тээвэр хийж явдаг болохоор тээвэрт Тийм байна. 48-аас 56 цаг багтаа тээвэрлж ирдэг холоос. Тэгээд олон цагийн юундаа болоод дотроосоо өөрийгөө нөгөө өвчлүүлчихдэг хөх загс чинь. Паразитуудаа гаргаад ирдэг. Тэгээд өвчлөн зарим нь стресст нь тэгэл тэрийг дасгаж аваад нөгөө эмнэлэг шиг яг ингээл үлгэгдэж авдаг. Тэр ерөнхийдөө хүндрэлтэй одоо ч гэсэн Тушуулах ажил хийх юм шиг. тэг ер нь бол нутгшуулах ажил болж байгаа. Хэцүү. Өвлөр жоохон хэцүү гэдгүү Монголд ийм далайн загснууд. Тээвэрлэлтэндөө Тий. яг нөгөө халаагч хийгээд явуулчихдаг дотор нь. Тэр нэг 72 цаг барьдаг. Зөөврийн аквариум гэж тэгэхээр байгаад юм. Гөө зөөврийн аквариум гэж байхгүй. Уут нь Уут нь агаар хийгээд тэр ерөнхийдөө агаар хийгээд тэгээд тээвэрлдэг. Маш гоё тайвшрал тийм гоё мэдрэмжийг л ингээд аквариумаас авдаг юм шиг байна л дээ. Ингээд Тэр нь харсан чинь бас ингээд ярианы өнгө Харцсан малцсан. тийм ингээд загс шигээ ингээд амар ингээд ийм болцсон дээ. Ер нь ийм байсан уу? Загас нөлөөлсөн үү гэж. Багасаа бас ер нь бол тайван дөө. Ер нь загсараад хүмүүс ер нь бол тайвшралыг авна. Жижигхэн далаа гэртээ үүсгэж юм бол бас үлийн гоё мэдрэмж байл үгүй шүү. Хүмүүс аваад чиглэг орчин үүсгүү гэж имээгээд идэв ер нь бол үгүй. Харин ч эсрэгээрээ. Энд чинь зүгээр юм шүү тий. Тэр тэргүү хуураа урамсгалтай юм чинь манай хот чинь тий. Бүтэн цэвэрлэг гэвэл ер нь хэдийн хугацаанд ингээд бүгдийг гаргаад цэвэрлэдэг тийм юм байдаг. Тим зүйл байхгүй. Баггүй юу тий. 7 хоногтой нэг удаа нөгөө нэг замгаа услаа. Усаас сэлгэлээ. Сорволч нөгөө бохирдлаа асглаа. Тэгэл Тийм тохиолдолд бол ингээд байж лах юм байна тий. байж л. Зүгээр юм байна загас ус. Та хэдэд тэгж бодогдож байна. тийм хөрх юм байна. Тэр харин Манайх одоо авъя л гэж суугаад байна. Бас бодлыг нь өөрчилж чадчихна уу? Хөрх юм байна. Тоолд ямар санагдаж байна загас? Ямар загсыг авмаар байна? Аль загас нь хөөрхөн байна? Хэлийг авмаар. Аль нь хөөрхөн байна ч юм? Алийг авах вэ? ямар өнгөтэй загас авах юм? Ингээд хэлж. Бор цагаан. Бор цагаан аа. За. Миний охин. Загас авах уу? Бор цагаан гэж миний хүн тэр нэг арсан загас уу? Өөр арсан загас нь таадаад байна. Нэмөө. Махчин гэсэн шүү дээ тэр загас чинь. Жижиг загсаар хаа. Жижиг арслын дотор явж Аа байна. тэр. Тэр дээр арай нэг өсдгөө төрөл гэж үсээд байгаа. Бас тийм. Тэр нь болохоор том болно. Арслан загас нөгөө нэг загсаар хоолдог гэсэн шүү. Тэр жижиг загсыг хаанаас Яг хоо бид нар бол хөлдөө хоолнд оруулж тий. Дасгаад сам орхоо өгөөд сургацсан. заавал амтчихгүйгээр Тий. хамгийн одоо ирж үйлчлүүлж байгаа хүмүүс хүүхдүүдийнхаа ер нь хүсэлтийн үндсэн дээр ирж байгаа нь эсвэл үнээр аав ээжүүд нь бас өөрсдөө сонирхсны үндсэн дээр ирж Гэр бүлэрээ ирж сонирхоод ирдэг хүмүүс нь бол тал. Яг хобби ирсэн хүмүүс гэвэл нэг гадаад хүмүүс ер нь бас хэрнээ Солонгос, Америк тэгээд Хятад хүмүүс ер нь нөгөө нэг тэд нар чинь нөгөө тэжээгээ сурцсан юу их юм мэддэг гэх юм уу. Биднээс арай олон жил нөгөө нэг далайн цагстай харьцсан хүмүүс бол байгаа л та. Тэд нэрийг хэрнэ. Тэгээд байгууллагын хүмүүс нөгөө нэг төгчлөлт декор маягаар бас том аквариум хийлгэн төгчлөлт авна. аквариумаас тонох хийгээд өчтөн Бол тий. Гурамгтай амар гоё тийм. Орон зайтай харагддаг юм тий. Тэгээ ер нь одоо чинь сүүлийн үед гэрийнхаа нэг хэсгийн хоёул чимэглэл декор болож хүмүүс аягүй хийлгдэг болсон. Хамгийн үнэтэй загсан тань ямар цаг хэлж болох уу? Нууц шиг байгаа. Хэлээч. 6-аас 8 орчим сая төгрөгийн загас байгаа. Тэр үл жинхэнэ нөгөө хобби хэрэгчид ирж авах уу те? Тий. Тэгээ одоо нэг төрөний нөгөө ховор гэдэг загас чинь тиймэрхүү үнэтэй. Хэдүүлээ бас энэ араар зарим
хол байгаа загснуудаас ингээд хамтдаа яваад үзсэй төхөө. За. Тэрээсээ зөвлөө аваад тий. Маш сонирхолтой юм байна. Амттай, эрүүл, авсаархан. iCool брэнд. Нэвтрүүлгийн хамтрагч Dare брэнд. Залуусын сонголт Dear Mongolia. Хамтрагч Novonest Nordic Style. Хамтрагч Энерх мал амлаг сургалтын төв. Нэвтрүүлгийн хамтрагч Dino Toy Store. Зүгээр нэг чихмэл биш. Зүрхтэй найз. За. Яа. Одоо нэг хамгийн ховор гэдсэн нөгөө шар загсан нь энэ үү? За тэр загас мань тэр голд харагдаж байна да. Шав шарангатай. Yellow tank гэдэг. Бүр юм алсан. За энэ наатлийн purple өнгөтэй purple tank гэдэг. Жиргэлийн хаан загас байдаг гэсэн. Тэрнтэй адилхан gem tank гэдэг бас байна. Хоёр clown fish маань одоо нөгөө түрүүний яриадсан шиг энэ дээр ингээд нуугдаад хостлоод Нуугдаад байна шүү дээ. За энэ одоо хөгчм болохоор хөглтэй киноны Dory. Тэ? тий. Яг нэр нь юу вэ? Blue tank, цэнхэр tank. Tank гэдэг маань овгийнх нь нэр нь. Тэр ихтэй цэнхэр tank гэдэг нэртэй загас байхгүй. За тэнд бас нэг могоо загсны нэг төрлөх. Энэ могоо загас бол амар сонирхолтой байна. Могоо загсын дотроо 50 гэж байна дүлгөөн, эсвэл догшин гэж байна. Энэ үнэхээр дүлгөөн 50 төрлийн могоо загас байхгүй. Тэгээ түрүүний бидний ярьсанчлан нөгөө нэг сам орхоо иддэг бид нар сам орхоогоор хоолдог. Хоолынхаа үнэрийг мэдрэх үү? Өндрийн мэдэрнэ. За идлээ. Идлээ. Ичнэ. Жижиг загас болохоор юу яагаад Оо тах. тэр бондгор бол зүгээр хажуу талаас нь зүгээр. Сүмэлж ш. Тэр арай амдаа царж гинэ. Тэр ардаа идэж шít. Цаас унтсан. Хөөе. Тэр агаад. Яац. Тэр бондгорууд бүгдийг цөмөө явуулчлаа. Сэргэлээ юм тэр. Ягяас сурдан. Чи нэг махчин загас тохоо ингээд амьд нар бас. Амьд тийштэй хөлдөө байсан ч бол. Энэ могоо зас гэхдээ жоохон урт настай жоохон өндөр насалж байгаа юу? Ер нь бол тийм. Хөгшин үү? Тэгж байгаа шинжтэй Энэ юм тий. одоо нэг 2 настай. Нэр мэдээлэл биш маа. Манад ирээд нэг жил ахсалж байгаа. За. Тэгвэл жижигэн дээр ирсэн үү? Жижиг ирсэн. Биеийн жижигэн байсан уу? Тий, жоохон. Хит орчим сайн ирэх үү? Тэгээ энэсээ нэг 20 сая богино юм уу? За одоо баг нэг 50 60 сая байгаа юм шиг. Тэгээд ер нь нэг жоохон гадаргуу бүсдийг зөөл. би энэ юу биш. Ийм бүдүүн биш. Нарийнх ирсэн. Одоо жоохон би том ирсэн гэх юм уу? Одоо жишээлбэл энэ одоо могоо загс маань махчин загс шүү дээ. Энэ могоо загсаар бас хоолдог махчин загснууд бас байдаг гэсэн тий. Байна. Байна тий. Хүмүүсээ шүү дээ. Эдэн. Бас Би айгу махтай харагдсан. Рестораны одоо нөгөө доторх хүнд хортой эсгүүдийн иргэдийг аваад тусгай тоогооч нар бэлддэг гэхгүй. Зөндөө гоё загсаагаад. Өөрхөн би. Одоо энэ хамгийн цаатлын энэ рүү Ямар их ирэм бэ тий. За энд болохоор зэрэг нөгөө баг нэг хамгийн том нь үү? далайн корал буюу нэлцгаа битийн аквариум баггүй манай дэлгүүрийн. За жигэн нөгөө нэг Немогийн алил загсны тоглодог нэлцгаа бит маань энэ байна. Эднэр ахгүй. Тэгээ шил зүүх юм бол яг За. бодит нөгөө өнгө нь харагддаг. Неон гүтэн биш. толгойн юм уу? Тий. Nice. Энэ бүр оранж Нэлцгаа бит. зүгээр ингээ харахаар нэг харагдана. Босох чинь тий. Алийг би үзье. Өөр. Аав нүргч. За. Шууд босох ч тий. Тийм ээ. Тэрийг харах юм бол бүгд өнгө нь яг жинхэнэ өнгө нь харагдана. За. Гэхдээ энэ өрөг шаардлагагүй зүүж байгаа ч Тийм юм. ээ. За одоо ингэ зүүж байгаа шүү. Тэр үл яг ирээ. Ингээ хар.
Гэрлэж гин үү? Гоё нөө. Салангорж гин үү? Амар гоё. За одоо энэ. Энэчнээс яг аквариумдаа сонгож аваад Тий. нөгөө тавьчих нь шүү дээ. Тэгээд өгчлөлт маягаар Гэрлэж гин үү? Ер нь бол аквариумны декор юм байна. амьд амьд тий. Тийм тэгээ амьд гэж байгаа шүү дээ. Хэрэг юм бэ те. За. За дахаа юу яа. Энэ юу гэдэг загас вэ? Зүрхийн Сейлфин. хэлбэртэй юм шиг байна. Сейлфин гэдэг загас. Энэ нөгөө өнгөө хувиргадаг Тий, байна. fox fish. Энэ далайн pineapple буюу бас нэг төрлийн амтан байна. Оо, наалгч юм шиг. Pineapple гэдэг нэг жимс байдаг шүү дээ. Хам борохцоо. Тий, хам барахцаа гэдэг нэртэй амтан. Өөр хин юм аа. Эндэр үсэлтэй юм аа. Яг хүүхэлтэй гинэ дээр болохоор одоо энд байгаа тэр улаан шартай. Яг мөн. Мөн тий. Улаан шар цагаан. Яг энэ мөн. Ослоорос гэдэг үнсэн. За ингээд энэ удаагийн манд дугаар өндөрлөгтөх чинь тэгээд ер нь гэр бүлд маань ямар санагдав? Ер нь цаашдаа нэг загас тэжээч гэсэн бодол төрүүлж чадав. Үнэхээр хөөрхөн юм байна. Яг бүр ингээд хоббироод явах юм бол бүр нэлээ хөгжих юм шүү дээ. Тийм бай. Маш сонирхолтой юм байна. Тэгээд ерөөсөө ийм далайн загсны дэлгүүрт орж ирж ингэж олноор нь үзэж байгаагүй. Тэгээд яг манай Монголд ингэж нэгдсэнд бол маш гоё баяртай байна. Тэг хүүхдүүдэд ийм хөөрхөн хөсөл мөрөөдлийн ойртуулж өгсөн маш их баярлалаа. Ажлын ажил. Манай хоёр бүр өстө загас авъя нудраас алахгүй л. Тэр одоо авъя л гэдэг. Одоо загас авах гэж байгаа манай нэвтрүүлэг ер нь ингэдэг юм л да. Олон төрлийн амьд ордог. Тэгээд энэ бол амьд амтан. Тэгээд ямар нэгэн байдлаар авч тэжээсэн хүний хариуцлагыг шаарддаг тийм болохоор загас авч тэжээх гэж байгаа. Өмнө нь тэжээж байгаагүй тийм хүмүүст зөвлөгөө Үнэхээр сонирхоод удаан бодож явж байгаа бол манад зориод хүрээд ирээрээ. Тэгээд бид нар бол зөвлөгөө зааварчилгааг харамгүй өгнө. Тэгээд ямар нэгэн алдаа дутагдал гарах юм бол бид нар өөрсдөө бас бүрэн хариуцдаг байгаа. За. За ингээд зочин гэр бүл эксперттэй маш их баярлалаа. Ингээд за ингээд ивент тэтгэгчдийнхаа бэлгийг гардуулъя. За тэгээд манай нэвтрүүлэгтэй хамтран Dino Toy Story хамт олон маань ажилладаг байгаа. Тэгэхээр манай хоёр охинд маань ийм хөрхөн бэлэг илгээсэн байгаа. Dino Toy Story хамт олон маань. Энэ маань хэрэг зүгээр нэг тоглоом биш. Манай үндэсний одоо монголчууд гаргаж байгаа юм тоглоом байгаа шүү. Тэгээ ингээд тэрхээр зүрхэн цохилдог. Амтай юм шиг маш хөрхөнтэй. За тэгээ эндээ бас нэг дуу хураагур байгаа. Тэн дээрээ одоо ингээд хэлмээр байгаа үгээ хэлж болдог. Сайн уу? Тэр сайн уу? Энэ жоохон аяархан сонсогдод байна. Тийм ээ. Энэ ийшээ бондорлог орчих зориулттай юм байна. Тий, ингээ зүрхэн цохлоод ээж идэг. За энэ манай хураг юм уу? За Баярлалаа. Нэг төглөө. за энэ ч мөн адилхан ингээ зүрхэн цохилдог. Яа. За анид өгч. Баярлаа. За ирж оролцсонд баярлалаа. За манай дараагийн хамтран ажиллагчийн бэлэг маань болохоор Монфрешийн хамт олон байгаа. За тэгээд Монфрешийн маань бүтээгдэхүүнийхаа дээжээс за сүү жуус явуулсан байна. За шинэ брэнд гаргасан байгаа. Айкул гэдэг брендийн жууснуудынхаа цуглуулганаас манай зочдод маань өгч явуулсан байна. Монфрешийн хамт. За баярлалаа. За манай Ингээд тэмцэл зүрхэн цохилж. Баярлалаа. Бэлгээр болоод. За баярлалаа. За. Энэ удаагийн манд дугаар үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. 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 Huh?